Өглөөний мэнд бүгдээрээ сайхан амарсан уу? Манай эдний сургуулийн автобус ирж байна. Is this Fori? Bye guys. Okay, come on. Yes. Oh, okay. Hi, good morning. Эвний ангид орж ирээ сууж байна. Миний хүүийн гоё ангид Эвентэй нийлээд 14 хүүхэд энэ ангид эрдэм ном сурах нэ. Тэр болохоор үдээс хойш орох туслах багш нь. Ангийнхын багш нь Мисс Энди гээд Монгол нөхөртэй Филиппин нөхөн байгаа. Энэ олон тэр бүм хүмүүс дотроос Монгол нөхөртэй Филиппин хүүхэн миний хүүгийн багшаар таардаг нь ямар хувь тавилан бэ? Тийм ээ. Миний хүү багштай зориулаад Монгол дээл өгсөн. Миний хүүдийн гоё Монгол дээл нараа ихч нөгсөндөө төсөө өгөрөн. Johnny Bella-гийн ээж нараа ихч. Хичээл нар ямар юм миний үгийн сургуулна? Анги нь ямар вэ? Гоё юм аа. Багш нь хайцсан. Багш нь гарцсан. Багш нь орж ирсэн. Багш нь орж ирсэн. Бид 3 Т-мобил дээр орж ирээ явж байна. iPhone 13 манах ийм болцсон байна. Хараа ийм төвч нэмэгдсэн юм байна. За энэ болохоор 128 багтаан ч жижигтэй харин би ч ээж ходох. Ээж нь харуулаад байна. За. Оо миний өч ямар мандаг ээж гэсэн илүү. За энэ ара манахаа ингээд. За ингээд камер дээр очин штэ. Тэгэнгүүт хараа тавчлууруд идэв штэ. Нара хамгийн уурталт нь нөгөө хурдан бичдэг. Дараа нь slow motion. Тэгэнгүүт slow motion-ийн дараа энэ хараа энэ. Ийм яг нөгөө ээж миний хэсэм нөхө. Наач минь батараас уцсан юм шиг. Яг энэ ара кино зураг авах зориулалтын камер товч нэмэгдсэн байгаа хөөх. Яг энэ дээр. Энэ дээр тэгэнгүүт дараагийнх нь видео, фото гэдэг яг юрдийн байдгууд. За энэ дээр дараад ингээд өөрлөгө харуулад ингээд бичгэд артлын нараа дэлгэцүүд одоо артлын бэкграундны бүтгэн болоод тэгээд энэ урд нь байгаа нь ингээд хүн нь амар тод чичигдчихэ. Тэгэхээр энэ товч нэмэгдснээр даваа талтай юм байна. Тэгхтээ багтаамч нэг чичиг 128 гэхээр одоо миний байгаа энэ iPhone ч болохоор 512 шүү дээ. Одоо за хичээлэл энэ дээр нь хараад видео дээр нь дараад за видео дээр нь хараа ийм амар ялгаатай. За харсна та нар. За одоо ингэж үежгаад за энэ дээр нь дарыг нара ялгаатайгаас артлын нөгөө нэг хойтлын юмнууд нэг бүдгэн болчихж байна. Тэгэхээр хамгийн урд нь байгаа одоо юу нэг айгүй гойдхан ботход болчихж байна тий. Тийм байна. Дэлгэцээрээ ялгаатай байна. Шал өөр авч шүнээр. Тийм ээ. Өөр өөр авч чинь гоё юм байна. Даанч багтаамч чичиг. Энэ булангийн энэ гэрэл ёстой хөөх юм байна. Энэ нара манах ингээ булан тавьчих. Ийм гоё чамаа. Тэгээ энэ болохоор зүгээр юм. Састык. Би дөрөв костод орж ирээ явчихна. Аа л үгүй шин жилийн боёл ороод ирчих. Одоо 9 сарын сүүлээр. Ээж. Зэ охинтой юм хөөхн хүрчиг аваад. Айгуу гой доктортой энэ ара манахаа. Ийм гой зөөлхөн хараа. Шууд ингээд фотолтын дээр өмсө гараа явчих юм тийж. Бом баяр. Зэ охинтой гой юм оллоо та гэж хийчих. За би дөрөв хүнснийхээ ойр зургийг цуглуулад за явъя. Оо тэр том улааныг хараа. Энийг харалаа та. Нашир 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 нашир. Энийг хараа эднэн. Нашир нашир нашир. Энийг хараа. Оох. Нашир нашир нашир. Энэ энэ декорашныг хараа. Ваа. Энэ миний алах хажууд нар юм жоох. Оо тийм биш. Ямар хүнтэй юм те. It's so big that it's so expensive. Yeah. Эй, жийтний энэ гоё юм байна гинэ. Тэгснэ хитрхи үнэтэй юм гинэ. $80. $80. Би асуу. Эдна. Хари чиний дугаар хийдээ. Чиний дугаар 233 гэж байна. Бид нэр сая Costco-д юмнуудаа авчаад одоо гарахтаа. Эй, ээжийн хүү
тий. 233 өмч дараах нь хоёлаа юм биш. Costco pizza. Тал pepperoni, тал cheese. Оо, ийшээ жоохон гүйтсэн биш үү. Гой амттай харагдчихё. Best Buy-ын гадаа ирж байна. Манай дүү Mac компьютер захиад Монголоос ээж одоо явах гэж байгаа болохоор явах бэлтгэлээ хангаад. Апо. Энийг снэр хатах. Ан за ээж тоор хосоо хөөдөө. Захиадсан юм. Макен авчлаа. Ийм үнгийг сонирхсан манад үү. Яг ийм нийтлэг нэг ийм саарл эн цагаан дүнгүй гэжтэй биш юм одоо арай бүдэг саарл одоо энэ эсвэл энэ арай жоохон баран саарл энэ нийт л өнг авахгүй арай өөрөөс өнг авах гин тий Тэгэхээр ямцсан авчлаа таалагдах байх гэж бодож байна юм уу манай 13.3 байсан ха хэмжээ За манай хасуу Одоо hoverboard айгуусаа ундаг болцсон. Ингээ суу явдаг болцсон юм уу? Яа н ямар инээдтэй юм бэ? Миний өчн нэрэстэл гэлдэхтэй юм шиг. Ингээ явдаг болцсон юм шигтэй манайхаа. Тэгээ ширээ итээр одоо ингээ зогсож сураагүй байсан чи одоо ингээ зарим нүхтүүд нь одоо ингээ ийм элдэвтэй бүр ингээ суугаа дээрэс нь юмаа үзээд ингээ явдаг болсон байх шүү дээ. Аа? Элдэвтэй нүхтүүд чи нэрээ. Мондөг юм би ээжи өвч ямар өвдөх нь өвдөхгүй байна уу? Хөл нь өвдөхгүй байна уу миний хүү? Миний ингэ суугаа явдаг юм уу? Өстө нэг мондөг штэ ээжи хөө. Вава. Хай дюки. Ми 3 сартай беби. Беби герман авчирк. Манай дөөгийнх нохоо авсан. Ийм хөөрхөн. Ийм хөөрхөн гин арид. Ийм хөөрхөн. Ээжтэн ясаар зугаастай. Яста хөөх. Би хөөх амтан гэж байх уу тэр. Тэ аав ээж нь яг герман. Авчирх гинтэй. 3 сартай. Одоо энэ чи дороо том болно тэ. Тэр. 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 Хөөх. Одоо монгол хэл зааж өгнө. Монгол хэл зааж игнэ. Монгол хэл зааж игнэ. Чана ш. Монгол хэл зааж игнэ чамд. Ийм хөрх амт. Ийм хөрх амт. Энэ тоёр юу хийж байгаа юм? За миний фон аа. Аа. So, эд на энэ он сарна гинэ. Энэ он сар. Тэ өөригөө зурцсан байгаа байтлаа. Аа. За ингэж яа. Минийхүү даалгавраа хийж байгаа юм. За том ээждэг. 10. 10, 11, 12, 13. Энийг ингэ бичих ёстой. Тэгээд явах үү. Амарчлаад бас ухаан байналаа нэгний тог нэг мөсөнгө ингээд хоёрын тог нэг мөсөнгө. За яг хөө нэг ингээд 13 үртэл ингээд биш. Ямар ухаантай залах хүн бэ? А миний үүтэй бүгдийн бичсэн байгаа байдаг. За. За энийг ингээд нөхөж үчигсэн. Ингээд нөхөө бичсэн тийм ингээд томчтойл тав таваар нэмээ. Тийм байна. Энэ 2-2-оор нэмээд. Тийм байна. Энэ бас хараа. Таа, тийм. Сондгоо тавнууд аа. Сондгоо тавгаа юм байна. Минийхөө өөрөө ингэ шууд биччихсэн. За, тэгээгүй. За, энэ манай эднийн одоо нэг хичээл нь даалгавар үүж эхэлж байгаа. За, энэ энэ одоо өөрөө ингэ л уншаад бичсэн шүү дээ. За. Мөн үү? Эднэн, Эвен, Бүртэ, Эмили, та дөрөв уулзаад гоё байна уу? Гоё байна уу? Хай Бүртэ. Хөргөн штий ананда. Бүртээ маргааш нас цэцэрлэгтэй өнтэй. Hi Emily. Энд хасу бэж. Hi хасу. Hi. Hi Эднан. I want to go to Emily's house so I can drink orange juice. Та түр гой тоосно. За бүгдээрээ сайхан. I'm so thirsty. I need orange juice. Сайхан амраарэ. Bye bye. Night night. Утгүй баяртай уулзъя. Бүртээ явъя маш. Бүртээ явъя. Таш ананд. Тэнэш. Bye.
бүгдээрээс хамраарай.